Өнөөдөр та нарт ингээд Roblox хэрхэн татах вэ гэдэг бичлэг оруулна. Тэгээд мэдээж Google Map. Одоо надад Roblox ингээд байхгүй дээ. Энэ Roblox байхгүй. Google Map гэсүгээр ороод одоо би яаж хайх ингэж харуулъя. Roblox гэж яагаад энэ доор татах гэдэг байгаа. Ийшээ ороод одоо юм барьдаг утасныхаа юуг бичнэ. Барьдаг утасныхаа нөгөө яг нэршлийг бичнэ. Ямар нэршилтэй гэдгийг бичээд бичнэ. Дараа тэрэн дээр нь одоо ингэ суулгах гэж байгаа. Одоо ингэ би ингэ Roblox ингэ татагж гин доор. Ингэ Roblox маань ингэ татагж гин. Амар утга юм шиг байна. За ингэ Roblox маань татагдчих ингэ татагдчих хооронд хэдүүлээ. Хэдүүлээ нэг рекордо эвдэх гэж оролдоно. Рекорд эвдэн. Одоо миний ямар амар рекорд хийлээ. Окей. 3 яа. Имэр гацж гин. Яах гэдэг мэдхгүй байна. Би мэдхгүй байна яг яах гэдэг байгааг. Окей. Let's go. We can do it. Манай дүү маань хажууд маань юм ярьж байна. Би нарыг таат нэрийг өөрийгөө танилцуулахаа мартсан байлээ. Манайг болохоор Эрдэнэ тулга гэдэг. YouTube-ийн нэршил болохоор Эрдэнэ тулга РК байгаа. Тэгээд ингэж хийж байгаа. Эрдэнэ тулга РК байгаа. Тэгээ би одоо 11 настай. Тэгээд 6 дугаар анги сурдаг. Тэгээ энэ жил 7-д орно. Тэгээд нэг юм байна уу. Roblox маань хэдүүхтэй явж байгаа харцгаая. Roblox нь баг татагч байна guys. Баг татагч байна. Яг татагчийн хооронд хидэлж авах TikTok үзчихье те. TikTok 7 сард төрсэн нийчгөнүүд бол жинхэнэ санаа суусан гарууд байдаг. Найзуудынхаа бүх нууцыг мэддэг хэрнээ найзууд нь түүний нэг ч нууцыг мэддэггүй. Айд юм царайг хард их юм алдчихна. Та бороо юм аа гин баярлаа. Окей. Энэ бол манай гол дүр болох ээж. Сүүл дээрээ дээрэлтэй ээж Instagram дээр 700 гаруй мянган дагагчтай нэлийн алдартай нэг нь хэрхэн алдартай болсон бэ гэхээр манай ээжийн дүр бодолд хувцаслалт зурган дээр гаргах дээрээ нэлийн алдартай. Roblox маань татагдсан байна. Хамгийн гоё юм нь Roblox-аас хуулгаж байна гэж татагдсан байна guys. Одоо над дээр юм гарч ирэх байгаа болохоор бүр суулгадаагүй. Хамгийн чухал Photoshop-ыг маш чадвартай ашигладаг. Яг ингээд энэ мэдчлэг юу яв шүү дээ ингээд ингэж Roblox-ыг татдаг шүү дээ. Let's go. Тэгээд энэ бичлэгэн дээрээ лайк болон subscribe дараад өгөөрэй. За ингээ миний бичлэгийг үзсэн танд баярлалаа.